ажлын тооцоо гаргажээ. Эдгээр айл өрхийг цахилгаанаар халаах ажлыг эхлүүлэхэд дэд станц барих газрын асуудал маш чухал. Энэ асуудлыг өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар хилэлцэж шийдвэрлсэн байна. Агарын бохирлыг бууруулах зорилгоор гэр хорооллын 20 мянган айлыг цахилгаан эрчим хүчээр халаахад 24 тэрбум төгрөгийн ажлыг хийх юм. Агарын чанарыг сайжруулах дөрвөн бүсээс 23 хорог сонгоовч. Хаан улс дүүргээс бусад төвийн 5 дүүргэд дэд станцыг байгуулах юм. Чингэлтэй дүүргийн 13 дугаар хороо, Сонгойрхон дүүргийн 1-р хороололт 12 хэрцэх нь 15-ын хэмжээтэй газарт хуваарлах станцыг барих гинэ. Сонгогдсон 23 хороонд тус бүр 358 м квадрат газар олохоор шийдвэрлэлээ. Олон шугамын ачааллыг хөнгөртлөхий за энэ маань ойролцоогоор 20 км агарын шугам татагдах юм байгаа. Энийний тараасын асуудал бас яригдэн одоо байгаа гудамжууд дундуур агарын шугам татаж явахаар хийсэн байгаа. За тэгээ бид шийдвэрлүүлэхээр оруулж байгаа асуудал бол дээрх 358 м квадрат газрыг нийт 23 хороонд олгож өгөөч. За мөн дээр нь Улаанбаатар цахилгаан төвөөс үлжээ тендер зарлж хийх зураг төсвийн ажлуудад дээр хороодын засаг дарга нараас айлуудын тодорхойлтыг байршлаар нь бас тодорхойлт гаргаж өгөөч гэсэн ийм хоёр асуудлаар орж ирж байгаа маа. За баярлалаа. За баярлалаа. Тэгээ хуваарлах өрөмжийн хувьд бол ERP тус бүр 150 м квадрат нийт 300 м квадрат хоёр нь. А дид өртөө нь болохоор 3-3 харьцаатай 9 м квадрат 1107 м квадрат ийм л талбай нь шаарддаг юм. Газрын асуудал бол мэдээж газар сон бод төлөвөнд тусгай явна. Сая боловсруулалтын дараагийн хэлснээр бол мэдээж энэ бол хоосон сул газар зарим байгаах, зарим байхгүй байх. А тэгээ тухайн тухайн үед мэдээж газар чөлөөлөх энэ улс нийслэлийн өрөнгөөр ажлууд хийгдэж байгаа учраас а энэ ажлууд газрыг чөлөөлөлөө явчих бүрэн боломжтой. 1500 багал газар л да. Хашаасаа 3-3 метр газар дээр юм барих юм байна. За тэр хоёр хуваарлах байгууламжийн үед тэр 150 м квадрат дээр л жоохон асуудал гарч байгаа. Бусдын нь би гайгүй байх гэж бодож байна. Мөн өнөөдрийн хурлаанаар нийслэлийн нутаг дэвсгэрт түргэн үйлчилгээний цэг ажилуулхад дагаж мөрдөвч урмыг шинчлэн батллаа. Түргэн үйлчилгээний цэг эрхлэгчид өмнө нь 5 жилийн хугацаатай гэрээ хийдэг байсан бол 1 жилээр гэрээ байгуулан ажиллах боллоо. 1 жилийн олгосон хугацаа дуусахаас 1 сарын өмнө гэрээ нэгжилтийн бэлтгэл дүүргийн цэцэгэнд зохицуулах зөвлөлөөр хэлцээд тэгээд шаард хангасан байх юм бол гэрээг нэг жилээр сунгана. Агарын бохирдлын холбоотойгоо дөрвөн үйлхэн цэгт галт хэрэг хариглана гэж оролц. Мэдээж ийм мэж байгаа тандаа захиргааны таны хадах ёстой гэсэн энэ журам дээр шаардлагууд бий. За энэ шинээр бас дараагийн залт бол ерөнхий менежийн батлагдаагүй байршилд иргэн хуулийн этгээд дөрвөн үйлхэн цэг байршуулах зөвшөөрөл олгож гэрээ байгуулахыг эрхүү байгууллагуудад хоригдсан. Сэтиньюс мэдээллийн хөтөлбөр сэтгүүлч цогц сайхны Япон улсын Токио